замынхар алхатай Дэхнээн болуул заттай сомын хатиратай Аттон сүргий магнай болон түхэлцээд Эцэндээн элтай мэлтэ дагшын мөр За нарын урах цугийн цанкэр хязгаараас Ухаатар аймгийн Ардын хөсгөлийн 92 жилийн ой 2 наадам адар хурлааны замд гараад явж байна. Нэг 124 адар гарснаас одоо гадрын дэлхийн дундуурд орж байна. Сум сумдад наадам болоод дандаа гусаж уралдаж байгаа хурлааны уралдаан гэдэг нь гадар тавьдаг морь тонгоош сайхан наадам болдог. Оо тэгээд бүх сумдын Госож оролцсон цэжний хэдэн газар гэрсэн шилэний газар гол уралдаж байгаа 124 газар уралдааны замдаар явж байна да. Аттон сүргий Thank you.
Зашхим хүндэт үзэгчтэй та бүхэн сайхан надж байна уу? Ардын усхлын 92 жилийн Сүхбаатар аймаг байгуулагдсны 71 жилийн баяр наадам өргөн дэлгэр сайхан болж байна. Тэгэхээр Сүхбаатар аймаг байгуулагдсны 71 жилийн ойд зориулсан хурдан азрагны уралдаан гарааны зурхаар ирсэн байна. Ингээд BBS телевиз баяр наадмын хурдан мордын уралдааныг шуурхаа байдар үзэгч та бүхэн сурвалжлан хүргэж байгаа. Ингээд миний дэргэд Сүхбаатар аймгийн яруу найрагч уран бүтээлч За өнөөдрийн хувьд бол Сүхбаатар аймгийн Баяр наадмын BBS телевизийн морь тайлбарлагч Айлтгэн Төмөр Очиргаа нийтлэгэ зогсож байна. Ингээд Төмөр Очиргаа сайхан наадж байна уу? Наадж байна. За өнөөдрийн уралдааны занд басан 124 хурдан азрагнуудын өнг юу нь ямар хуваах юм? Цоо сайхан байна. Одоо манай уусаж оролцох гэж ярьдаг бүхшмдүүд наадам болчихсон. Тэгээд одоо сон сонгийн үзүүрийн одоо айргийн 5 азраг үзүүрийн 10 азраг ирсэн байна. Тэгээд одоо 20 км-аас эргэлх хэвээр морь одоо ирээд баяндаа төхөрөмжөд орж байна. Алтан туурт одоо төмнөөс алтан туурт гэж ярьдаг. Одоо 20 жил аа гэж ярихэд одоо нэг хэн хоёр хором өвдлээ ингээд. Баярлалаа. Тацаяг ирэнгүүд нугаач чи даа. Оо араас ирэнгүү ш тэр. Эхэрний зүүн хоосоор Сүхбаатар аймгийн Ардын хамсгалын 71 жилийн баяр наадмын хурдан азрах эрэхэд бэлэн боллоо. Төхөөрөмж хурдан морины төхөөрөмж гэж сайхан бас одоо төвшөлтөө техэндээ гарсан энэ дагаа одоо мордыг эргүүлж байгаа. Төмөр цай маам суха харжийнө. Фон дуудаар хэлгээ. За азраг эргээд нэг 3 дарны газар 4 дарны газар явж байна. 124 азраг манай Сүхбаатарын хуяачд ерөөхдө 100 гаруй азрагыг бол багцсан гэж хэлдэг юм. Их олон биш. Цөөн биш одоо шилэний сайхан азрагнууд оролцож байна. Одоо говийн урд руу тонгоож байна. Тэг одоо номер дугаар сайн мэдгэдэхгүй байна. Одоо сайхан азрагны цээ задарч ирж байна. Тэг говийн тосолгоноос өмнө бас бид нэг наадамч олондоо цөөн үг хэлье. Үнэхээр одоо Шатан бороо ганцхан хаа яваа. Гэхдээ одоо алтан дуурд их тоос байхгүй наадам бол одоо азрагны наадам сайхан болж байна. Тэгээд за энэ тамгийн хэд номертэй 433 номертэй амар сайхны хонгор азраг халдсан сумын харьяат амар сайхны хонгор азраг нэг бүдүн амрын газраг өтлж байна да. За ардаар нь энэ талуудгийн талын галын улаанаа сэрэн дундгүй цаохор азраг байна. За 914 номертэй удаан мар азраг байна. 61 номертэй ногоон азраг байна. Нэг үеийн хоёр хөвт юм уу та талгамсгэлтэй. Хөтлөж байгаа хонгор азраг бол битүү азраг гэж ярьдаг юм да. Амжилт тэмдэглэгдээгүй байна. Сайхан бар хонгор азраг байна. Аргүй явна гэсэн байдлаар байна. Арын морь сайхан төрж иж байна. Арын азраг сайхан төрж одоо цээжний морь гэж ярьдаг. Одоо нэг 10 хатуу хонгор азрагны ардаар багцсан шиг байна. Өгтөдөг сайхан хуягаж байгаа ад сурхан тойроод аа манай шарал хотос төрч юм яа гэ
За 181 номертай хэр атар удаан хэр атар байна. Удаан онцгой хар хасгтай өгтэй Эрдэнэ цагаан сумын хуяш Батхуугийн удаан хэр атар сумдаа нэг эргэцсэн удаан хэр атар одоо бүтүр ядарган дээр ирлээ. За ши ямар номерууд байна вэ? 383 номертай хэр атар турж ярьж ирж байна. Корон зо 85 номертэй хөр атраг байна. 915 номертэй улаан бараа атраг. Яга атраг. 91 номертэй хөр атраг. Хөр атраг юм уу? Тэ 61 номертэй хар атраг байна. Энэ халцгийн баатар бараа атраг шүү та. Хөр тэр хараарай. Одоо сөрөхгүй удаа атраг зорж ирэхгүй юу? 61 уу? Асар жамаагийн хар атраг. Та зорга талаад явж байна да. Адаа тэр орж ирээгүй юу? За бүрт ховь руу орж ирж байгаа. Ховьийн одоо тармалаар орж ирж байна. Ховёс харчав н говийн тармал гарда хүүхдүүд зам төслөөд хатан дуурт одоо ундасаагүй сайхан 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 явж байна. Говийн хойд дээр гашил яа үзүр ялга говийн азар мөр задраагүй шүү. Бодож оролж үнэхээр хурдан байна. Сайн тархины буу азаргын ард дээр Даринх сумын төрөв отгоны бараа зарга явж байна. За жихээ гатгаад давхил сайхан байна аа. За шар говчтой хөвгтэй бараа атраг байна. Номерын хагаагай. Улаан касктэй. Хөөр атраг байна. Шар говчтой хөвгтэй номерын хартаа. Тэр сумын Отгон Баатар хөрөмч шишм да галтар. Халуу атраг байна. Халуу юм байна. Уудын сумын уяача. Отгон Баатарын халуу атраг байна. 91 номертэй. Жижигхэн хүүхэд унсан улаан касктай шар бацтай муу юм байна. Тэгээ 91 номертэй халуу атраг байна. Сайхан хөтлөж байна да нэг 100 метрийн зав байх шиг байна шүү. Нэг тав. Арихан номер хараа номер нь. Энэ мөн үү? 300. Асар жамаа биш үү? Энэ 385 номертэй улаан хэр атраг байна. Улаан хуцтай. Синхро газ хмаргатай. Хэний хөө? Хөөе, миний хөөтөд ингээ сайхан хуяа гаж аз сурхын тойроод. За 385 номертэй хүрээ хазаар байгаа баруун ортын үеэс баатарсгүй ядар гэж байна. 554 номертэй шаргал ядар гарч байна. Эрдэнэ цагаан юм шүү. 554 номертэй шаргал ядар. Санда. За 341 номертэй сайн ядар байна. Дөрөвт явж байна. 554 номертэй шаргал ядар. За тэр яваад хэвээр байна. Хорон зоонай тав нэг төш хараас шитийн өн тэр арай юм нэрхүү. Таяа дон доо тамай хурдан
자, 고른 номерт асах цумын сайн болчин дугрын баярыгийн хүрээ дарга мота орон номерт 400 номерт галтра дарга байна юм бо дарга хэвчээ 88 номерт аймгийн үрд дарга бүгд чөлөө хэрэг дарга юм бо хэрэг дарга хэвч байна тэ 45 номерт 5 дээ тэ баярыгийн хэрэг дарга 6 дарга хэвч байна да 400 номертэй сахан авар хайр атрах байна 600 номертэй 600 номертэй тожин гоос атрах байна тэр хэд 29 номер юм уу аа тийм ээ хэдий асгасны үеэс сэддийн сар атрах юм чи байна за даруй номер харагдахгүй 514 номертэй атрах байна За. Тэ. За 400 номертэй хэр ядраа. Удаан бадрах тэ нэмэ хэр ядраа. Заатал хэрийн одоо. Дүү сатан төрөл ядраа байна. Асгсан цай харагцсан. Хурд хэр ядраа одоо 5 явж байна. 400 номертэй хэр ядраа. Энэ тав ядраа хөөс. Асгсан дөрвөр орсоо ядраа юм байна. Тийм байна. 3 номертэй баярагийн хэр ядраа. Торгот одоо дэмж байна. Аа, шаруул дэмж яриа дарахсан юм уу? Аа, сайн явлаа. Таатуу дээр төрсөн дээ болгох юм байна. Шаруул дэмж яриа дарах. Нэмээ хэр гэж одоо урагшиллаа та. Чигээ гатгаж явна. Тий. Аа, ер нь морд төлж юмр задрах тийм цусж ирж байгаа. Үзөр яад адрах шигшигдж байна да. Тий, таатуу дээр дөө хэр гэж урагшлах юм байна. 400 наймт сайхан явж байна. За, шаргал адрах нилээн цусан байгаа байна. 600 номертэй хоосон хонгор алга тож алга 6 явж байгаа аа 600 номертэй батар хандын бодон юм байна ууд ойны батар хандын бодон 600 номертэй 608 номертэй бодон алга байна Тэр нэг номертэй халуун адраг уул ойны адраг төрүүлж өнгөлж яваа хөөрэй байгаа. Батхан Баатар халуун адраг 01 номертэй. Шаргалцтай.
해도 아직 돌을 지어라. 자, 사이건 벨기시엘때 사이건 номерте 01 гэсэн номерте азрах халуу азрах то номеро дагаад ирнэ. Сайхан өнгөлж явна. За, 2 дээр 385 номерте хээр азрах. За, хүрэ азрах. За, араас нэг сайхан хээр азрах. Нилэн ширүү орж ирлээ. 4 дээр ороод ирлээ. За, барай өрхөд бас ч гэж зай байна. Азраг талын удаг руу орж ирж байна. За, азраг талын удагийн хойд өгсөлөө. Хариу азраг нэгэн шахаж ирж байна. Ортож байна. Арын 5-6 азраг орж ирлээ. За, Алхтын Дугрын Баярыгийн 03 номертэй. Хэр азраг мөн үү? Мөн байна. Арчаа дурагшлаа. Дөрөвт орлоо. Энэ гавчиг азраг бага азраг баха. Ацхтын сая дөрөвт орсон. Тийм байна. Нойдөг дээр тэр хадуу азраг цуцлаа. Ерөнхийдөө жоохон алдарч ирж байна. Тий. Тэр л хөөгдөөр харахгүй 181 гэлөө. Үлий байна. Нойд 3 номертэй хэр азраг 3-т орж ирж байна. Нилээ урагшилж байгаа нь хөнхөний ясны бага азраг байна. Тий. Хадуу азраг ер нь цуцчихжтэй л байна. Сохгүй азраг байна. Тийм байна. Зүгээр суулгүй лээ. Хэр. Хүшээ. Таваад хоёр азраг шүү. Дугрын баяраа. Энэ чинь дугрын баяраа. Сайн байл чинь дугрын баяраа шүү. Асхсан чинь олон дугрын баяраатай. Монгол улсын сайн байл чинь дугрын баяраа гэж цаанаагийн 3 номертэй. Хэр азраг. Өнгөлөө. Тэ. Бодон сүмэй Отхон Баатарын хажуу азраг. За, одоо цогт ордлаа та. Үзүүрүүгэн 181 номертэй хэр азраг болов. Номер сайн харагдаж өгөхгүй байна. Үзүүрийн 3 азраг засраад байна даа та. 20 км-аас оролцсон хол дурлаж байгаа. Нилээн одоо гусааны азраг бол. Газар бол хангалттай тавиа байна. Азраг сайхан цовлаа. Асхтай баяраа гэж зөгийн хэр гэдэг азраг гэнэ. Дугрын баяраа. Монгол улсын сайхан чинь дугрын баяраа гэ. Халуу азраг зовслаа. За 400 номертэй хэр азраг хаа тав руу төрлөө. Шаруу дөрж даатгад хэрийн дүү азраг юм байна. Авчиг азраг. Энэ орооны л азраг болтой боллоо. За ёс өрөмдөж байна. Тэ. 385 номертэй хүр азраг байна. Долоодоор явж байна. Баатарсгүй хүрээ алсан баруун хөртэй баатарсгүй хүрээ азраг юм байна. За үзүүрийн 2 азраган дээр харин 4 азраг. Нөмрлөө. Энэ суврын хажуугаа өгсөж байгаа. Суврын өөд өгсөж байгаа. Тэ даатгад дээр 400 номертэй даатгад дээр азраг бол ойргийн тас гасахгүй азраг байна. Актер сайхан. Аа мун ч хараач багчаа. 554 номертэй батгсын шарг хэдэн цагааны батгсын шарг азраг 7 6 дэрж байна. Тэ.
Наата дарж ихэндээ. Ари атрас мууч. Катар хад байна, барь бол цовч өгсөн. Атар бол сайхан цовч байна. Наа нэг найвартай отхон батар хайлуу атар гонгөлсөн хөөр байгаа. Асгцмын сайн бачин дугрын баярагийн зөгийн хөөр атар гамун хутуул яваа. 408 мөртөө шаруулдарч нэмэн хөөр атар 3 4 дээр явж байна. 181 номертэй хөөр атар шананд сотгоод атар. За батгсын шарга атар 5 дээр явж байна. Гой болж байна. Одоо ёстой задарч байна. Наатай шин агаад орчих юм шүү. За Асхад сумын наадамд дайрагдсан таваар орсон зөгийн хөөр азрах өнгөлөөд хэллээ. За мөн Асхад суманд дөрөөр хурдлсан даатгал хөрийн төрсөндөө нямын хөөр азрах захийнхаа ширийг гатаагаад сайхан давхж байна. Алтан сумын яж баяр сайхны Нэмбү азар гэдэг явж байна. Дөрв азар ер нь талаар тарчсан байгаа. Тэ, Дугрын баярагийн зөвхөн хэр азар гэдэг нь өнгөлөд байна да. Монгол улсын сайн болчин. За 181 номертэй Халтан сумын баяр сайхны Нэмбү хөөр азар өнгөлж байна. Халтан сумын сайн бачин Дугрын баярагийн Цагаанагийн зөгийн хөөр азар гэдэг бага азар хамгийн хүзүүнд явна. 408-тэй Шаралдаржийн нэмэн хөөр азар дөрөвт явж байна. 101 номертэй Том Баатарын уулын халуун азар гурав дараа явна. За өдөр рүүгээ зад оролцсон дээ. 5 номертэй 554 номертой Батгсын шаргал азар Эрдэн цагааны 5 дээр дархан явж байна. Эрдэн цагаанд одоо энэ жил төрөөсөн шаргал азар харахгүй сайн азар юм байна да. Буурахгүй байна. Яг энэ таваас гасахгүй яваад байна шүү. Бүтүрийн 5 азар энэ шүү. Арын 6 7 азар нэгэ холтоо ер нь. За үнэхээр сумдын айрг төрөнүүд ангийнхаа баяр наадамд хурд хүчээр сорхоор ирсэн мэдэгдэж байна. Асгт сумын айрг төрөний язгарнууд, Эрдэн цагааны айрг төрөний язгарнууд голчлон тархинд уралдаж байна. За 408-тэй нямын хөөр азрах. За алдарт даатгал хөрийн төрсөндөө азрах байгаа. За Дугрын баярагийн зөгийн хөөр азрах. Тархинд одоо үзүр төрөнд үзэж байна да. За нэг шарал тасч задарлаа шүү. Хоёрыг нь зөгөө шүү. Зөгөө ярь тасарчсан. Тийм байна. За сумын. Оо үзүрийн хоёр алаа зад орлоо. Одоо тарлаа. Үзүрийн хоёр алаа тарлаа. За зөгөө ярь жанжилаад байна. Зад баатар. 38-тэй зөгөө ярь алаа сумын Монгол улсын сайн бачин Дугрын баярагийн уян хүү Цагаанагийн хэр алаа сая асчунда дөрвөр хөдсөн хонгороо Хөөр азар үнэхээр хоёо темиртэй юу наа чигний хатгаад одоо газрын хэмжээ аваад аяах юм байна. Энэ бол одоо төрүүлэх хатгааны өнг бүлмөө гэж таах юм да. Ард дээр нь 180 номертэй халтан сумын баяр сайхны хөөр азар хамаа хөдөлд явж байна. За ингээд нефти урд саллаа. Наадамч болон алуу ташаа төлөөж явах шиг байна. Баярлалаа. I guess.
Асууд суманд бас төрүүлсэн гэж сонслоо. А асууд тавд орсон. А тавд орсон. За хоёр үргэ. Хаан та ямар хөшөлтэй одоо вэ? За манай унгаа туу. Асууд сумын Монгол улсын сайн малчин Баярыгийн унгаа туу. За шийдтгэх хариг төрөг авч дээ. Энэ одоо тавдха. А өөр хаана нь орсон вэ? А Дарингад өвлийн бүст 3-оор орсон. Сумандаа инжил 5-оор орсон. Нодны 2 наадамд хэрэгцээ. Бид нар уу? Гөрөөр орсон. За хаанхан хиний уян нэмэр вэ? Баатрин. Уул ууны амиг алдар хэж ахс эрдэнэчр гэдэг нэг отхан батар. За өмнө нь ямар амжилт гаргаж ирсэн? Оо өмнө нь шүдлэнгээс авахулаад ам уузуу төрөө юу н босаа илүү гэдэг нэртэй цаа. Аа за. Нодны уржингийн дөрөвжил хэлтий амиг дөрөвс нодны дөрөвд орсон. Инжил дахиад энэ амигт дөрөвд орж. Аа за. Шинэ амин настаа цаа. За баярлалаа сайхан надараа. За баяр үргэн шаргал лазар хидээр орво. За ам уузанд ортлаа. За хаанхан хийний уяа нэмэр. Скватер амиг эрдэн цагаан сумаж баттуг сэтгэв. За өмнө нь ямар амжилт гаргаж ирсэн бэ? Өнөө үзүүн 3 самда 3 төрүүлчихлээ. Өнөө цаа. Өөр амжилт байгаа яа. Аа сад Матад эрдэн цагаан ингээ 3 төрүүлээ. Сайн сумандаа төрүүлээ дэрс. Аа за за хурдан азраа. Хурдан азраа ам уузанд баяр тань. Аа хаанхан ямар хөшлөх вэ? За одоо баг өөр унгаа та. Өөр унгаа. За баярлалаа сайхан надараа. Баяр хүргэе азраа хийх. Баярлалаа. Сайхан наадам болж гинөө хурнаа. Хаанхан хийний азраа гарч юу? Аа энэ Скватер аймгийн Эрдэнэ цагаан сумын Батуйг гэдэг хүний унгаа одоо би хүү нэг байгаа юм уу гэж. За. Эрдэнэ цагаас ирсэн. Өмнө нь ямар амжилт гаргасан бэ? Аа өмнө нь энэ сум юунд бас 2-3 давчихад байгаа төрүүл явчих. Төрүүл орсон уу? Тий. Хитэн настай ямар ч яхаа юм. Аа? Хитэн настай лээ. Хитэн настай юм уу? За өөр сумындын наадамд оролцсон уу? Уралдаагүй юу? Хитэн удаа аригдчих юм. Хитдэх ариг нэ. Ятгэ. Аах унж байгаа юм уугүй юу? Өмнө нь унжсэн уу? Өмнө нь унжаа. Унжааг өнөөд энэ жил унаал аймгийнхаа наадамд 4-оор орж байгаа юм. Хиний ямар морийг унсан бэ? Тунбаатар. Тунбаатар ямар төстэй морь вэ? Халуу. Аа за за морь унах ямар вэ? Зам ямар хөө вэ? Зам шалбаг. Шалбаг тэнэ. Гэтэ гайг байгаа юм шүү. Олон машин дагаагүй болохоор нэг их тоос оссонгүй тийм ээ. Хин блэ? Юу хэлсэн? Аль сургууль сурдгэ? Мөнхөн. Мөнхөн сумын. Дон сургуулийн хэдгээр анги вэ? 2. Дахиад мас унах уу? Морь унах уу? Дахиад дааг. Дааг унах уу? За за за. За сайхан надраа минь дөө. За.